Уртын дуунаасаа нэг сайхан бидэнд аяа бариач. За, би ер нь яг юм уртын дуу нэлээд мэднэ, нэлээд дуулдаг. Тэгээ сүүлийн үед одоо улсаа даяар нэг их дуулагдахгүй, бас нэг яхан бөхтрөөд байгаа, орон нутагтаа дуулагдаад байдаг Уртын сайхан хөрөн гэдэг дууг дуулгасан, одоо бас нэг юунд эх орон даяар бас ганц нэг цацж болоосай гэж их л бодогддог хүн. Тэр жил нэг энэ баруун бишийн зүүн бишийн урлагийн наадам бол тэр дууг нэг авсан юм аа. За, ховор дуу юм уу те? Ховор дуу. Тэгээд тэр миний тэр дуу яг миний дуулснаар гараагүй, өөр нэг хүн дуулснаар нэг хайлт гараад тэгэл одоо нэг их дуулагдахгүй байгаад байгаа. За, ямар нэртэй дуу юм? Уртын сайхан хөрөн гэж. Өө за. За, би тэрнийг нэг хэлсэн. За. Уртын сайхан За, уртын дуу сайхан дуулдаг улсууд чинь найр наадамд их урьдаг чинь найр наадамд их уригддаг уу? Оо, энэ надгүй найр их ховор байдаг, манай мөн хөгсөн тэгж л байсангүй энэ тосон энэ зуулын залгах энэ чамгүй найр байж болдгоо юм уу та хайсан гэдэг. Манай хөгсөн намайг оо болохгүй чи юу гэдэг, тэгээ энэ тэгэл амьтан ах дүү өөрснийх нь чи очиж байгаа, тэгэл таньдаг ах дүү нар за хүүхдийн хугацаанд хүүгээ гэрлэх гэж байна. За, очоод сууж байна шүү. Найр нээгээд дуулаадаг гэж урих уу? За, очоод сууж байгаарай л. Тэгэл очоод сууж байна да. Би сайхан хүндтэй шүү дээ, тийм ээ, авьяастай хүн чинь. Тэ яа. За. Та бас уртын дуугаа хүнд заагаад өгчих юмсан хүүхдүүдтэй юм уу эсвэл шавь нарт гэж байх уу? Хүүхдүүдтэй наа цаана бас намайг дуулаад өгөөч, заагаад өгөөч гэсэн хүн байна. Энэ сомонд ч гэл хоёр гурав байна. Их уулд ч гэл байна. Тэлмэн эдгээр суманд ч гэл байна. Ганц нэг тийм намайг бас багшаа гэсэн маягтай дуулуулах гэсэн, дагдуулах гэсэн, сураа тохиромсон гэсэн залуучууд байна. Аа. Та нэг хэсэг уртын дуу, ардын дуу гэсэн нэг их сонирхоо больчихлоо. Дахиад сүүлийн одоо бол энэ уртын дуу сонирхдаг болчихжээ. Тий, залуучууд бас их сонирхдаг болчих сайхан. Энэ найр наадамд энэ хүүхдүүсэн дээр чинь нэг уртын дуу дуулаад байдаг хүн цөөхөн байснаа одоо дахиад ихээрээ сайхан би одоо их сайхан байна, их зүйтэй байна. Тэрнийг бас дэмжих юмсан, туслах юмсан л гэж бодож явдаг хүн. Тэгэндээ тий. Та одоо энэ авьяастай сайхан улсуудаас уртын сайхан дуу дуулдаг хэнийг хүндлэн биширж байна, хэний дууг их сонсох дуртай вэ? Би одоо энэ самбуугаан уртын дууг л их сонирхдаг хүн дээ. Уртын дуу самбуугаан Хүсгэлийн. Аа за. Аа тий. Аа тэгээд хуучны улсуудаас хэнийг сонсох дуртай вэ? Яг хуучин Долгоржугай. Аа, Долгоржугайг сонсох. Долгоржугай, Намранбамждугай, Долгоржугай. Дорж Давгай гэдэг мундаг мундаг улсууд. гэл хөгжүүлийг бас их сонирхон доо надад бичсэн дуунууд нь нэлээд байдаг. Би үс мөн тэднүүдтэйгээ гэртээ сууж байгаад бас тавьчаад дуу хаяа сонсох гоё тийм. Тэгэхээр их гоё сайхан шүү дээ. Ааха. Та дуулах өдөр гээд бас энэ зурагтаар гараад идэг штэ. Тий. Тэр тэмцээнд бас орж исэн байж штэ. Хэзээ орж ив? Энэ өнгөрсөн зуны 4 сарын 10-ны тэмцээн чинь улс даяар нөгөө 100 наслаараа гэсэн тэмцээн болгоод нэг зохион байгуулж байгаа шүү дээ. Тэр тэмцээнд л очиж оролцсон. Очих яг Улаанбаатарт байж байсан чинь орохгүй юу гэлээ гэдэг. Өө за. Хүүхдүүд манай тэр сэтгүүлч өөсөлд та яхаа оролцооцгооч гэдэг. Дуулаацгаач. За яг энэ тэндхийн сайхан дууч тэг чигнэ тэгэхээр миний байр эдлэх дуунд одоо ч нэг юу яах вэ? Хөгшрөөд одоо дуу. Тэгээд одоо жаахан муудсан гэдэг. Хүн юм гэсэн юм уу, хоёр дугаар яг гайгүй чиг байсан болоо да. Тэр тэмцээнээс 3 дугаар байранд шалгарсан улсын. Өө мундаг байж. 3 дугаар байранд орно гэдэг чинь надад бол том гавьяа, том юу. Тэгин тэр олон аймгийн олон сайхан дуучид ирж байгаа, тийм ээ. Бас нас явах тусам хоолой муудах мэдэгдэж юм уу? Мэдэгдэлгүй яг. Ер нь шаргин муудан тэгээд одоо нарийн шуурхай зарим одоо хоолой зарим үед газар бол хүрэхгүй болно шүү дээ. Ааха. Тэр чи их урт амьсгаа авдаг болохоор тийм ээ. Та бас сая энэ жил сумандаа түрүүлсэн юм байна шүү дээ. Энэ шинэ жилийн ахмадын баяраар. Тэгшээ. За ямар дуу дуулав? Зээргэн тийшэлээ. Өө тийш дээ, гоё дуу шүү дээ. За та нэг ганц бадаг зээргэн тийшэл дуулаад таач. За. Наадам болохоор Монгол түмэн маань угаасаа бүгдээр их баярлдаг. Тэр тусмаа хурдан морь сонирхдаг, бүх сонирхдаг хүмүүсийн хувьд бол сэтгэл нь маш их догдолдог. Таны хувьд бол мэдээж цол дууддаг учраас сэтгэл их хөдлөөд унтахад хүртэл бас их догдолно биз? Догдлолгүй яг. Энэ баяр нэг хоёр хоноод болно гэхээс нойр жаахан муухан оргиод шөнө морь цолж жаан дахиад ирж байна гэж зүүдлээд байна л даа. Тэрийгээ зүүдлээд сэтгэл хөдлөөд юмаа бэлдээд хувцсаа бэлдээд. Тэгээд яагаад ч юм явах л гэж хүүхдүүд арай одоо юм юмны хараад байгаа юм гэдэг. Догдлол хамгийн түрүүнд очих өөрөө ч мэдэхгүй л догдлоод байгаа шүү дээ. Ингээд нэг тийм л байна. Сэтгэл их хөдөлдөг. Зарим хүмүүс чинь ингээд хурдан морь давхиа түрүүлээд ирэхээр бүр уйлдаг шүү дээ. Уйлж шүү, нулимс арна шүү. Нулимс цол болчдөг, их уяхан болчдөг. Тэгээ ер нь угаасаа энэ юу юм даа би бодсон. Энэ дуу дуулаач устын болоод богны ямар нэгэн дуу дуулдаг. За энэ яг одоо урлагийн улсууд яг ер нь урлагийн улсуудын нэг хөгшөрөхгүй нэг их гайгүй яваад байдаг чинь сэтгэл санаа нэг айхтар өндөр түвшинд л яваад байдаг та. Баяр аз жаргалтай дуулдаг хүмүүсийг баярлуулдаг учраас их тийм л байдаг учраас тэгдэг байх л гэж боддог. Тийм шүү дээ. Та тэгвэл нэг морины цол дуулаадахаач. Монгол улс хаан тасан танган сумын улсад байгуулагчны 90 жилийн хоёр цэнгэл наадмын их насны морьдын уралдаанд хаан тасан тэнгэл сумын гуяат очор хоёрын мөр хайрмар. Ахын түрүүнд төдөлгөөгүй хурдалж мянган ахын түрүүнд баталшуугүй хурдалж тумаа тусаа сонгон гоц та сайхан шахан салбаржуулан туулаа сайхан заагаан хөдөлжуулаад томбол сайхан биян сөгсөлжуулаад таарч ирсэн давсалж ирсэн түмний их талмагнаа торгон жолоо түмнийх. За, баярлалаа. Одоо хоёулаа нэг бөхийн цол дуудах уу? Баруун талын дасуулсан Монгол улс артан 96 жилийн он хоёр цэнгэл наадмын үндэслэл талын тэргүүн мөгнөд зохион ангийн хуулсмын харьяат улсын арилган чиг тамба мундаалан гайхамшигтай улаан таман ардын хаан дундаас хүч чадал авьяас билгээрээ шалгарсан улсын гарч хончиг тамба хийд учраас. За, Гончиг Дамба чинь танай их болсон байх, тийм ээ? Их уул. За, мундаг сайн сүүлийн үед их сайн барилдаж байгаа мундаг бөх шүү дээ. Сайн барилдаж байгаа сайхан бөх. Заримдаа одоо ингээд өөрийн хүүхэд шиг ялгаа байхгүй дэмжиж байсан бөх унавал их харамсна биз. Харамсалгүй яг. Үгүй яаваа тэг энэ яаш. Ингэчихгүй яаваа гэд өмнөөс нь барилдаж хан баярлал далгаж бас зэрэг шүү дээ. Суугаас нэг авъяагаад бас ирээд нөгөө нөгөө хаяхлуу яг л гэж байтал гоё юм хийгээр хаяадахтай баярлцдаг байхгүй. Нэг ёстой зөв юм хийлээ гээл. Алгадсаа босоод ирнэ шүү дээ. Ер нь нэг тийм хийчихгүй яаваа ингэчихгүй яаваа гэл өөрөө бөхөө мэддэг хүн чинь мэх их мэднэ тийм ээ. Харамсмаар юм хийгээд арай ч тийм яарад арай хурдтаа дунлаа гэмээр талгүй энэ хэтэрхий биеэрээ ингэж байгаа түрүүн энийг хийчих гэж яасан бэ? Жаахан зориг гаргаад яваад хийчихсэн бол хайч харвалаа гэсэн юмнууд зөндөө л харагдана шүү дээ. За, эрхэм үзэгчид ээ, бид Тосонцэнгэл сумын өндөр настан Бат-Азаргойнд хүрч ирээд сайхан яриа өрнүүллээ. Тэгээ олон сайхан хууч сонслоо. Танд аз жаргал эрүүл энхийг хүсье. Урт удаан наслаараа олон хүнд уртын сайхан дуугаа дуулж сонорч хэм лааж яваарай. За, та их баярлалаа. За, энэ ерөөл бас ашиглалтугай. Та нарын ажил үйлсэд өндөр амжилт, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Алтан шарсан чинь үлжийтэй, аяндам чинь тонголог байгалтугай гэж.